Өргөн Монголын талд нар жаргах үед тэнгэр ягаан улбар шар өнгөөр будна. Гэвч өнөө орой салхи нэг л хачирхалтайгаар нам гүм байлаа. Абу найз охинтойгоо сууж дэргэд нь тэдний морь найз тайван зогсно. Харин араас нь өвөө дулаахан инээмсэглэн ажиглаж байв. Өвөө алгамдаа жижигхэн гялалзсан зүүлт бариад хэллээ. Энэ бол салхины зүүлт. Салхи замаа алдахад энэ зүүлт замыг нь зааж өгдөг юм. Найз охин нүдээ томруулан асуулаа. Салхи замаа алдаж болдог гэж үү? Тэр мөчид тал нутаг бүр нам гүм болов. Салхи зогсож тэр байтугай агаар хүртэл амьсгалаа барьсан мэт санагдана. Абу тэнгэр үүд харж намуухан хэлэв. Салхи байхгүй бол манай морь найз ч баяртайгаар гүйж чадахгүй. Морь найз нь аяархан хий гэж дуугалж салхи хаашаа явчих вэ гэж асууж байгаа мэт байлаа. Өвөө толгой дохив. Өнөө шөнө салхи замаа алдсан байна. Абу зүүлтийг болгоомжтой барив. Найз охин нь шивнээд хамтдаа хайцгаая. Хамтдаа бол чадна. Абу инээмсэглээд тийм ээ, хамтдаа гэж хэллээ. Ингээд дөрвөн найз тал дундуур удаанаар алхав. Тэнгэрт одод нэг нэгээрээ гарч ирж эхэллээ. Гэнэт зүүлт гялс гэж гэрэлтээд нэг зүг рүү заав. Тэр тийшээ гэж Абу хэлэв. Тэд жижиг толгод дээр гарлаа. Өвсөн дунд жижигхэн нөмөр газар шиг хэсэг харагдана. Найз охин зөөлөн шивнэлээ. Салхи минь, чи зүгээр үү? Бид энд байна. Тэгтэл дотроос нь өчүүхэн дуу гарлаа. Хүү. Жижигхэн салхи тэнд нуугдаж байжээ. Замаа алдаад айсандаа бүхийсэн байв. Абу зүүлтийг хоёр гараараа тэвэрч намуухан хэллээ. Зүгээрээ, чи ганцаараа биш. Бид чамд тусална. Өвөө дулаахан инээмсэглээд хэлэв. Салхи зөөлөн сэтгэлийг л дагадаг юм. Морь найз нь зөөлөн амьсгаад бүү ай гэж тайвшруулж байгаа мэт байлаа. Зүүлт улам тод гэрэлтэв. Жижиг салхи тэр гэрлийг даган аажмаар гарч ирлээ. Тэр толгодын оройд хүрээд бага багаар томорсоор фүү тэгээд салхи Монголын тал нутгаар дахин тархав. Өвс найгана, үүс хөдийна, одууд улам тод гялалзлаа. Найз охин баяртайгаар инээмсэглэн хэлэв. Салхи буцаад ирлээ. Абу ч инээгээд бид хамтдаа тусалсан болохоор чадлаа гэв. Өвөө толгой дохиж хэллээ. Бид бие биедээ тусалбал замаа алдсан салхи ч гэсэн гэрээ олдог юм. Тэр шөнө дөрвөн найз тэнгэр үүд харлаа. Одод гялалзан баярлалаа гэж шивнэж байгаа мэт санагдав. Монголын тал нутаг бүхэлдээ амар амгалан болж шөнө нь нам гүмхэн дулаахан байлаа.